Америкийн нэгдсэн улсынхаа Монгол телевизийн үзэгч, дэмжигч та бүхэн энэ өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? Та бүхэндээ амжилт ололт, сайн сайхан бүхний хүсэн ерөөж, ээлж дэмтрүүлгээ хэлье. Энэ сайхан өдөр Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз хүчирхэг эмэгтэйчүүдийн томоохон төлөөлөл болсон хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн дэд сайд Саулыг студийн цаг нэвтрүүлэхтэй урьсан юм. Дэд сайд Саулы Монгол улсын стратегийн гол салбар болсон хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны бодлогыг тодорхойлж явсныг та бүхэн мэдэж байгаа. Ингээд студийн цагаа үцэсгээе. Студийн цаг. Эрхэм үзэгч та бүхнийхээ энэ үдшийн амар амгалан айлтгий Аян дэлхийгээр дархан суугаа Монголчуудын телевиз, Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз студийн цаг нэвтрүүлгийнхээ явуулын дугаарт Монгол улсын хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн дэд сайд Саулыг урьж оролцуулж байгааг дуулахад таатай байна. Та бүхэн анхаарлаа хандуулно. За, юуны түрүүнд сайд та бидний урилгыг хүлээж авч уулзах боломж олгосонд баярлалаа. Та бид ээлжилж хөдөө гадаа явсаар байгаад Март, Наврыз гээд олон сайхан баярудаа өнгөрүүлчихжээ. Уг нь тантай уулзаад Наврызын тухай жаахан тогтож ярих гэж бодсон юм аа. За, энэ яг хөө ингээд юуны төрөөнд дэлхийн ингээд архан суугаа элэг нэгт Монгол ахын дүүстэйгээ Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн эфирээр таныг учран золгохыг урьж байна. За, баярлалаа. Тэгээд нийт телевиз үзэж байгаа монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд сараас итгэлцдэг олон хоног энэ ярилцлаганд орё гэж тойлоо ярьчихад эсвэл та хүдээ явчихна, эсвэл би явчихна гэсээр хагаад өнөөдөр хоёлаа сайхан уулзтж байна. За, тэгэхээр эхлээд ажил ярихыг одоо уртл болгосонгүй юуны төрөнд. Тэгэхээр дид цайд цавуулэ гэж ямар хүн юм бэ? Таны ч одоо өнөөдөр гэхэд сошиалор шуурхс өрсөн бүсгүйгээд нэгэн анд маань битсэн байсан. А, би болохоор завгүй эмэгтэй гэж нэрлээд байгаа. Тэгэхээр энэ шуурхс өрсөн завгүй эмэгтэй цавуулэ гэж хинбэ гэдэг магадгүй манай телевиз үзэгчдийн зарим нь бол хуугийн талаас нь сонирхсэж болох юм аа. Тэгэхээр та намтрын довчоноос довч танилцуулахгүй юу? За, миний хувьд бол сургуулаа төгсөөд насаараа төрд ажилласан хүн. Их сургуулийн орсгол утга цохол орчвол утга цохол ангийг төгссөн. Дараа нь Москвагийн Пушкин нэрмэлт орсгол утга цохолын дэд сургууль, Удирдлагын академийн төрийн удирдлагын менежер гээд ийм боловсрал эзэмшсэн. Тэгээд оюутны ширээнээс гараад л төрд ажилласан. Одоо төрд ажиллаад бараг 30 жил болцсон байна. Хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамд эрхээс өмнө нэг олон байгууллагыг би дамжаагүй л дээ. Жохон нэг хэсэг бол багш хийсэн. Яг мэрэгчлэрээ. Тэгээд бусад цагт маань дандаа төрийн захиргаа удирдлагын албан хасч хийсэн. Төрдсийн үйлчилгээ аж ахуй эрхлэх газарт тэгээд засгийн газрын хэрэг эрхлэх газрын референт. Тэгээд хөдөө аж ахуйн яамны 2008-12 оны дэд сайд. За, тэгээд нам ялагдсан үед намдаа зөвлөхүүдийн нэгмийн дарга тэгээд буцаад хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны дэд сайдаар хоёр дахь удаагаа ирээд ажиллаж байгаа. Насараа л төрд зүтгэж байгаа. Бага нас бол Баян Улгийн аймагт өнгөрсөн үү? Биш, би 6 дараа өнгөрсөн Баян Улгийн аймагт сурсан. Тэгээд ээж аав хоёр маань хоёулаа бас төрийн одоо усуд байсан учраас тухайн үеийн төхөрийн шийдвэрээр Эрдэнэ хотын Монгол ажилчин нэгдсэн захиргааны намын хорооны даргаар ав томилогдоод тэгээд би 6 дараа ангид Эрдэнэ рүү очиод Эрдэнэтд 10 жил төссөн. Ерөнхийдөө бас л нэг төрийн албаны залгамж халаал юм байна шүү дээ. Таны намтраас албад бол. Тийм, ээж маань хүний хэмжигэн байсан. Ав маань насаараа одоо 45 жил байна уу да удирдах ажилтай хийсэн юм л. Сэгэл тайл. Ер нь бол хүмүүсээ санддаг л юм байлээ. Би нэг ярилцлагаас чи харж ирсэн аавч энэ тухай. За, ингээд эрхэлсэн ажилласаа хамаарад эзгүй голдуу байхад ардлын байдал бол ямар шиг байдалтай өнгөрдөг вэ? Таны хань Монголын сэтгүүл зүүн томоохон төлөөлөл Зулкафель багшийг сэтгүүлж бид сайн мэдж байна. За, би чинь гэр бүл хоёр хүүхэдтэй. Нөхрийн маань одоо таньчлаа. Сараа сэтгүүлч юм бол коллег. Насаараа Монгол Улсын их сургуулийн сэтгүүлийн нэг мэргэжлэгчээр 22 жил хийлгүдэ. Тэгээд бид хоёулаа төрийн албан зэтгэдэг болохоор гэр орон маань ард маань одоо санаа зовхын байхгүй сайхан хань ижил төр хөөхтэй үн чинь тэгээд гэртээ бас арчлын зарчмаар хин төрүүлж ирсэн хоол ундаа хийгээд ингээд явж хэдэг мэдээж эрчүүд бол
гэр орны цэвэрлэгийн өдрөд оролцохгүй амарч исэн өөрийгөө болгоод тоолонда хүүхдүүдтэйгээ байгаа үед нь тэ байхгүй оор нь өрстөө дүүнэртэйгээ ингээд олоо хийгээ ундаа хийгээд ингээд амжуулаад явж байгаа. Хамгийн гол нь хоёулаа төрийн албан зүтгэж байгаа болохоор би биенийг ойлгож л явж байгаа. Миний одоо байгаагаас байхгүй нь шахам их. Эмэгтэй хүн бас хойно. Ирээд томилтоос ирээд л тэг гэр орны ажил хийсээр байгаа дараагийн томилтоо залгаад явдаг. Хүүхдүүд таа нэ сурж байна ажиллаж байна. Хүүхдүүд ажиллаж байна. Том банд маань их сургуулийн хуулийн анги төгсөөд Төвөрөө бай Америкийн их сургуулийн магистр хамгаалаад ирсэн. Тэгээд их сургуульд багшилж агаад Японы Кобегийн их сургуулийн доктор хамгаалаад ирсэн байгаа. Доор амарч байна. Охин маань хобби сургуулийг төгсөөд Болгарт Америкийн их сургуулийг бакалавр төгсөөд тэгээд Америкийн Джорджтаун их сургуулийн магистр хамгаалаад одоо олон улсын байгууллагад ажиллаж байгаа. Одоогоор бас эмээ өвөө болоогүй байна уу? Арай болоогүй хүүхдүүд одоо л гэр бүл болж амжиж явах шиг байна тий. Тэгээд удахгүй болох байхаа. Тооцоолж ирсэн нь ер нь жилийн хэд хоногт нь таа чин хөдөө гадаа яваад байна. За 2010 өмнө бид эцэд байхдаа ажиллаа өгж хагаад манай туслах 357 одоо хоногийн хөдөө өнгөрөөсөн байна гэдэл. За тэр туулсан километрийг нь бол баршгүй их тоолж ийсэн. За сая 18-17 оны жилийн нэгдсээр манай туслах бол 65,700 км-ийг явсан байна. Энэ бол нийт 99 хоног гэд манай туслах бол тооцоо гаргаж ийсэн. 18 он гарсар одоо миний явсан километр бол 29,800 нийтдээ 65 хоногийн орон нутагт ажилласан юм билээ. 18 оныхоор. Одоо 19 он гараад бас зөндөө явцсан. Тий, одоо зөндөө явсан. Энэ тооцоог манай залуу бол одоо гаргаад сууж илээ. Тэгээд ингээд нэмэгдээд ирвэл бол тэгээд 365 хоногийн бараг л одоо 100-200 нөхөд явчих чам удаа гэж би бодож байгаа. Ядарч ийн үг ял одоо фейсбүүкээр таны хүмүүс асуусан байсан. Одоо тэгээд ядарлаа гэд яг энэ ажлын ард гарахын төлөө тэгээд төрийн албыг бол хийж чадна гэд тангарга өргөсөн. Одоо төрийн албаа акцийн ширээг шилжсэн хүн чинь би яг л тэр тангарга өргөсөн чигтэл сэтгэж энэ ажлын ард гарахын төлөө зүтгэдэг. Салбарын ажил өөрөө хүнд онцлог. Дандаа хөдөө явдаг, хөдөө явахтаа нөгөө бусад яамдууд шиг аймгийн төвөр буцахгүй шүү дээ. Тэгээд дандаа хөдөө, сум, бригад одоо тэгээд миний очиог баг, миний очиог сунгаж байхгүй тий. Малчтын хотод хүрч ижил бид нэр ингээд ажлын үр дүн гардаг. За бид нар хэрвээ ингээд 3 сар анавризм баяраар уулзсан бол би зүгээр хувийн хувь сонирхсан юм л доо. Хамгийн эртний зоригтой нутаг орондоо домог болсон грам бүр гэдгээр та мэдчихэж байгаа шүү дээ. Энийний домгийг болон асуу сонирхгүйсэн одоо баяр ёслоо бичсэн бас л яг асуумар санагдал. А яг нь ер нь бол үе үе бүрдийн баярт очтгийн хамгийн сүүлд энэ Чингисийн хүрээнд болоход нь очсон гадаа дотоод юм маш олон жуулчд очсон байна лээ. Одоо энэ жил анхудаал хотод Наврзын баярын үдээс хойшл орж ирлээд ажил төрлөөр явж хагаад хүүхнээ цайхан Мартин аймгийн гэр орны тэмдэглэлдэг Ярхангай аймгийн үйлчлэл хүндэрсэн газар очиж тэмдэглэж ийлээ. Тэгээд жил болгон манай Монголын төр бас Наврзын баярт чухал ачхал бүгд л өгдөг. Жил болгон орон нутагт очиж хүндэтгэл үзүүлдэг төрийн гурван өндөрлөг. А энэ жил бол харин тэргэд мань амжилтсангүй бусад халамж чалтунгад очсон. Тэгээд би энэ жил хотод Наврзын орол орж ирлээ. За 2009 онд нэг зүүнцний байгууллагаас онд бол бид төс соёлын үеийн жагсаалтанд бүртгэж авсан байлээ. Наврзын баярыг. Тэгээ 2010 оноос одоо энхий ансамблын 64-р чуулганаар олон улсын баяр гээд Наврзын баярыг бол зарласан байлээ. Тэгээд сая та өөр асууж байгаа казак иргэдийг бол бүргэдгээр төсөглөхийн аргагүй. Энэ бол бүргэд бол казакийн ард түмний бэлэг дэмбэрэл. Тэгээ зэрлэг одоо бол энэ анг бол сургаж цааш ан агнаад зөвлийн үед бүр эн чон агнадаг болцсон гэд бас манай иргэд бах бах болж ингээд бүргэдэг сүүлийн үед чонч авч байгаа. За энэ бүргэд маань одоо Монголын Монгол улсыг бол бас дэлхийд таниулж байгаа. Та бүхэн сайн харсан бүргэж охин Айшулбан гэд охиноор бол олон улс стадо шугаан дэгдээл кинон гарлаа. Тэрнээс гадна манай одоо аялал жуулчлалыг хөгжүүлэхэд энэ бүргэд маань өөрөө бас одоо чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг бас хэлийн орны одоо жуулчт бол ирж энэ бүргэдийг бас одоо ирж сонирхдаг болсон байна лээ. Тэгээд энэ бүргэд домбор хоёроор бол казак түмнийг төсөөлөхийн аргагүй цашгүй холбоотой юм байгаа.
Кираны домгийг юу санаж байна уу та? Кираны домгийг болов би сайн санахгүй эрчүүлгийг их сонирхдаг тий. Энэ бол тий бүр дэгдэгээ байхын авч одоо манай томчуудаас сонсготой тий дэгдэг байхын авч нөгөө бүр үтгий чинь хүмүүжүүлээ. Тэгээд эргээд ан амтан барьдаг болгоод эзэнтэй дасгаж ийм бол энэ өөрөө бас айгүй том бүргэд барьж сургана гэдэг чинь өөрөө том шинжлэх ухааны бэлгэт. Домбар тоглодгүй лээ. Дом миний удам төлөөг удам гэд домбарын удам. А манай удмыг бол бүгдэрийн энэ одоо томборчны удам гэдэг. Би бол баруунхан муухан дөө. Би чинь цэвэр спортын хүн болохоор яг урлагд бол маруухан томбор төр тийм. Зулгавэл багш маань тоглодгоо. Тоглоно. Тэр яруу найргаар казаг нуун бичдэг тоглодог. Тэд нар бол арай надаас хөөрөлтэй. Энэ өрөнд ч арай домбор байгаа биш үү тээ. Энэ өрөнд домбор байхгүй. Айсан бол тоглоулъя гэж бодсон тий. Төрийн одоо өөрөө болохоор тийм хөвжм дэмсэг байхгүй байл та тийм. За жаахан ёс заншлийн тухай сонирхчихлоо. Одоо ажиллаа ярьнаа. Та ч одоо ингээ хаан зуд дурхан ган гачиг болон тентл явж харагдах юм. Сая ус машинчин суучсан харагдсан засанд бэрхшээл их таарна гэж ер нь байгаль цагаурын юм үзэгчтэй газраар явхад. Таарлгүй яах вэ? Одоо би ч голцоо дандаа зуны тэлгэр дэлгэр цагт биш. Өвлийн одоо угаас энэ салбарын нөгөө гамшиг нь минийх зуд нь минийх хариуцсан ажиллаараа. Аа тэгээд 2008 оноос хойш байнгын ингээд онцгой үйл эрхийн газар та улсын онцгой комиссын даалгавар байнг ингээд явж байгаа. Тэгээд үйлчлэлд хүндэрсэн газар явхтаа бас амаргүй ёстой. Нөгөө багийнхан маань амираад эн чинь тавьж явна гэдэг чинь болдог. Та нар Монголын нөхцөл байдал замыг бол мэдж байгаа тий. Яг баруун аймаг бол хад чулуутай газараар ингээд явдаг. Ёстой нөгөө жолоочийн уран чадварыг л одоо шалгасан. А тэгээд тэр малчны хотод гөрөх гэж милээд юм үзэж байгаа. Тэр нь сая ихэд би Усан аймгийн малчин сумд архиа гүбри хааглаад ирэхчээтэй. Яг малчны хотон дээр очиж яг тэр өвс тижээлийг нь хөргөж өгөхөд бол малчд бол маш сэтгэл хангалуун байдаг. Төрийнх нь яг эртний яваад ороход ч гэсэн сэтгэл санааны хувьд ч гэсэн юм зуд турхантай газар бол тэд нарт маш их дэмжлэг болдог. Ийм домыг нь хөргөж өгнө, өвс тижээлийг нь хөргөж өгнө, төрд хөрөх дуу хоолойн сонсон гэхчээтэй. Мэдээж цуданд явж байгаа юм чинь нүсөх, даарах, хацраамаа хөлдөх тэр бол ул тэгээд байнгын тохиолдож байгаа үзэгдэлтэй байнгын тохиолддог асуудал тийм. Илүү тийм аймаар юм юу тохиолж байгалийн голомт төсөд 2010 оны цуданд Завхан аймгийн тес рүү явж байхад нөгөө Завханы юмдаг даваа байгаа шүү дээ. Солонготын даваан дээр манай Завхан аймгийн хурлын даргын тэрэг нь халтраад циркул шиг иргэд ганцхан модон дээр тогтсон. Унхын болвол тэгээд доошоогоо бол жалгар унах байсан. Ийм нэгтийн аимшигтай юмнууд бол зөндөл тохиолддог. Цасанд суугаад энэ дэр бол нөгөө цас их орчглолоор цасанд боогдох юм асуудлууд уртлын цуваатаага төрж барих асуудал нь бол маш аюултай. Маш эрсдэлтэй. Тэгээд чатганд услал бол тэгээд хүлдчихвэн шүү дүр амьд цай юм болж байна. Сая сүүлд одоо ямар ямар аймагуудаар явчих вэ? Мал төлөлтийн явц ямар байна? Засцууд ямар байна? Сая нэг 14 хоног 12 аймагаар явсан. Энэ хавржилт хүндэрсэн газар удаар яв гэд улсын онцгой комиссийн даалгавраар явж ирсэн. Тэгээд энэ дээр хамгийн үйлчлэлт хүндрэлтэй газар бол Усан аймгийн Тис Завхан аймгийн бас Тис Усан аймгийн Малчин Гоолтой аймгийн зарим сумдууд Баярлагаа аймгийн ер нь баруун гурван аймаг Ховд аймгийн ингээд алаг цоо эднэр бол 100 нэг өсөхгүй байсан учраас малн тарах тийв аваагүй. Аа тийм учраас хүйтрээд ирэхэд бол тэр хүйтнийг даахгүй зүй үсэн харагдал бас маш их байгаа. Одоо бол мал төлөлт бол эхэлсэн байгаа. Яг одоогийн байдлаар 16.4% мал төлөлт явагдчихаг. Би энэ хот газар явж байхдаа таны нэг ярилцлагыг уншаад огсч ийсэн юм аа. Хотоо харилцуулсан айлд очиод хамт уйлж байла гэсэн тийм ярилцлага байсан. Тэгээ аргагүй ингээд саяны энэ үйл бол маш сайн үйл болсон. 2010 онд бол маш хүнд цуд болсон. Энэ цудыг бол улсын онцгой комиссээс би ахалж ажилласан. Тэг ингээд яваад очиход Голтой аймаг, Өвсгөл аймаг, Завхан аймагуд дээр нүд халтрам нөгөө хорогдсон мал гадаа ингээд овоолоод тавьчихсан. Малчт нь бол очиход ойлаас ууж идэг. Тэгэхээр зэрэг тэнд бол эрэгтэй ч хүн бай эмэгтэй ч юм ямар ч хүний нүднээс өмнө сонгохгүй харахгүй юм хүнд байдалд очдог. Тэгээд мэдээж төр болсон хойно
мал алдсан малчтыг малч болох, хүнс тэжээлийг нь хөргөж өгөх, эрүүл мэндийн үзлэх тамар болох, энэ бүх юмыг нь хийж гэж тэрхэдэг. Бас сэтгэл санааны дэмжлэг үзүүлэх, сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх, эмж домчтой яваад энэ бүх юмыг хийдэг байхгүй юу? Энэ малчт маань ер нь зудан талцсан малаа бүрэн нөхөх үү? За энэ нь бол бас хүнээс их шалтгаалах юм. Овсгоотой нэг нь бол доор нөхөд авдаг. Аа тэгээ жоохон одоо залхууд үчигдэг юм уу? Нэг ахтуугийнхаа төрийнхаа гар хартсуудаг усууд бол нэг тийм бүрэн нөхөж бас чадахгүй. Гэхдээ мэдээж ор малгүй байхгүй нөхөд авдаг л та. Тэгээд сэргэлэн ажилда төрөлтэй усууд бол зуднаас яг байтахан гардаг, алдсан малаач яг хурдан нөхөж авдаг аахгүй юу? Энэ бол хувийн хариуцлагын асуудал. Маш их чухал байгаа юм. Тэгээд зарим малчтын хотон дээр очиход бол хашаа хороогоо маш их дулаалцсан, ариутгацсан, өвс тэжээл автсан байдаг. А зарим одоо малчин дээр очиход хашаач явахгүй, хороо ч явахгүй тэр хүйтэн газар одоо сая нэг аймгийн нэр хэлээд яг нэг аймаг дээр очиход бол бахан мал нь хорогдсон гадаа ингэ сууж байгаа. Энэ бол хувь хүмүүсээс бас их хараа нөгөө шалтгаалдаг. Гэхдээ байгалийн одоо зүйлийн өмнө хүчин мөхсдөг нь байлгүй яах вэ? Тэгэхээр эртнээс үйлчлэлтэй бол малчтаа сайн бэлтэх ёстой. Энэ надад нэг энэ тоо зүв байгаа энэ сүүлийн тоо 80 Монгол улс 84.6 сая толгой мал сөрөгтэй гэсэн. Тийм. Энэ сүүлийн тоо юу? Тийм сүүлийн тоо. Аа за. Тэгэхээр энэ нөхөн сэргийгдэх үндэсний энэ баялгаа хэрхэн эдийн засгийн эргэлтэнд оруулж чадчих вэ наа? Ялангуяа амжиргаа өрхийн орлого нэмэгдүүлэх тал дээр. Мэдээж малаас аяхын бол байхгүй. Малчтын гар дээр одоо бэлэн мөнгөл хомс байдаг. А тийм учраас юм түүхийн эдийн одоо үн нь бол өсвөл малчт маань бас тэнэгэр байдаг. А тэрнээс гадна тэр малчтын гар дээр байгаа түүхийн эдийг бол үйлдвэрүүдэд тушаагаа тэднэрт бол одоо ноос ноолуурын урамшуул бол олгож байгаа. Өнөөдрийн байдлаар ноолуурын үн 125 мянган төгрөг болсон. Жохон буусан бас мэдээтэй байна лээ. Тэгээд энэ эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд бид бол малын дайнер бүтээгдэхүүнүүдийг бол сайн ашиглаж үйлдвэрлэх хэрэгтэй. Малын одоо түүхий эдийг үйлдвэрлэж нэмэн өртөг шингэсэн байдлаар гадагшаа экспортлох аргыг бол хэрэглэх хэрэгтэй. А бид бас махыг бол бас гадагшаа нэмэн өртөг шингэсэн байдлаар бас экспортлохын ажлуудыг бол байнга хийж мэдээж эдийн засгийн гол эргэлт гол толгойн төв нь бол уул уурхайгаас гадна Монгол орны хувьд бол хөдөөчгүй шүү дээ. Ийм бүхний хийхийн тулд төр олон сайхан хөтөлбөрүүдийг баталж байгаа. А тэрний хэмжээгээр бол бас энэ малчтад бол бас хөрөнгө мөнгөтэй бол амжиргаа дэвшлүүлэх тал дээр олон арга хэмжээнүүдийг бол авч хийж байгаа. Энэ манахаас мах авах боломжтой хідэн устай гэрээ хэлцэл хийсэн байдаг вэ? Ер нь махны экспортын өнөөгийн байдлын талаар танилцуулах уу? За 2018 онд бид бол 15 оронд бол мах экспортлсон. 42 мянган тонн махыг бол экспортлсон. Энд бол Азербайджан, Солонгос, Хятад, Вьетнам, Иран, Испан, Казахстан, Катар, Кыргыз, Малайз, нэгдсэн одоо Арабын Эмират, Оросын холбооны улс, Гонконг, Узбекистан, Япон гэд улсуудад бол махыг экспортлсон. А тэрнээс гадна 29,400 тонн махыг бол дулааны аргаар боловсруулж хоёр хөштэй бас гаргасан. А сүүлийн үед бол бас Вьетнам улсаас дулааны аргаар боловсруулсан махыг бол авчаа. Яг энэ онд ч гэсэн энэ махны экспорт бол бас тасархгүй бол явна. 2019 оны 2 сарын байдлаар бол 4.2 тонн мах бол экспорт гарч чадах. Саяны энэ улсууд ч Америк орсон байв уу гүй? Америк ороогүй. Америк ороогүй. Энэ яагаад нөгөө хөлөөр нь гаргаад идэх юм бэ? Урагшгүй айгүй тийм хөлөөр нь гарч байгаа. Тийм байдаг шээ. Яг хөлөөр нь бол бас тодорхой хэмжээний малыг л гаргаж байгаа. Энэ бол нэг үрчлийн мал биш те. Тэгээд үржлийн мал маш багт байгаа. Тэр бол нөгөө тусламжаар өгсөн мал дээр бол үржлийн мал гаргах нөхөөс тэгээд дандаа таваарын малнуудыг бол бага хэмжээгээр бол гаргаж байгаа. Цаашдаа бол бидний баримтлж байгаа бодлого нэмэн өртөг шингэсэн байдлаар л гадагшаа гаргахыг энэ бодлогыг барьж байгаа. Тэрний тулд бол манай мал маань эрүүл байх ёстой. Тэ? Малын эрдөө эрүүл мэнд дээр бид нар гол анхаарал хандуулах ёстой. Тэр хөлөөр гаргахад нөгөө жирийн хүмүүс хэмзээлдэг юм биш үү? Энийг бол бид нар ч гэсэн төр засагч гэсэн хөлөөр нь мал гарахыг бол одоо бол нэлээд хоригдж байгаа шүү дээ. За ингээ хөдөөгөр явж хаад хэдийн өргөн удам нутгатай ч гэсэн бэлчээр жилээс жил багасаад байгаа юм шиг санагддаг юм аа. Тэгэхээр хаа сайгүй бэлчээрийн газрын ангилалаас уул уурхаан
газрын ангил руу шилжиж гэнүү гэж бодогддог. Энэ манайч нөө бэлчээрийн тухай хууль чи юу болчлоо? Бэлчээрийн тухай хуулийг өргөн барих гэдэг нэр бүхий гишүүд болоо бэлдээд байж байгаа. Энд ч гэсэн ям дотоод хэмжээгээр саналаа өгөөд энэ хуулийг боловсруулах ажилд бид нэр оролцож байгаа. Хамгийн гол нь энэ уул уурхай одоо улсууд бол газрын нөхөн сэргээлтийг бол маш сайн хийх хэрэгтэй. Энэ бол нэгдүгээр асуудал. Нөхөн сэргийх асуудлыг маш чухал хийхгүй бол бэлчээр маань өөрөө хомсдож байгаа учраас нэгдүгээр тийм асуудал. Хоёрт бол бид эрчимдсэн мал ачхыг сайн хөгжүүлэх хэрэгтэй. Тий. А тэгвэл бэлчээрийн мал ачхыг огт бид нар нөгөө хязгаарлалж байхгүй. Тийм учраас эрчимдсэн мал ачхыг хөгжүүлээд бэлчээрийн тухай хуулийг өөрөө марцсан нэгэ баталчих юм бол бас учир бий. А тэгвэл бас олон газруудаас бэлчээрийн тухай хуулийг баталсан орнуудын туршлагыг судалж байгаа. Жишээ нь одоо буурай хөгжилт орн хэрэгс орн гэхдээ одоо бэлчээрийн асуудлыг шийдтсэн байдаг юм биш. Тэгэхээр зэрэг энэ тал дээр туршлага судлаад бэлчээрийн тухай хуулийг одоо өргөн байгаад баталлуулахар бол ажиллаж байгаа. Энэ гадных нь ямар маягаар шийдсэн байгаа бэлчээрээ? Бэлчээрийг өмчлсэн маягаар шийдэж байна. Төрийн өмч хэлбэр ирэнд шийдэж байна. Бүр янз янз зэн хэлбэрийг шийдэж байгаа юм лээ. Тэгээд нөө байнгын хорооны дараа бид нартай өөр хөгжөөсөн. Одоо зэргэлд ойрхон байгаа хэрэгс орнтой бас энэ туршлах судлах асуудлыг очиж туршлах судлаараа гэсэн. Тэгээд энэ асуудлыг бид нар судалж байгаа. Судлах гэдэг одоо очих гэдэг бас бэлтэж байгаа. Студийн цаг. За ингээд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам гэхээр зөвхөн мал ачхгүй биш маш өргөн хүрээтэй ажил үргийн хувьд бол тийм байгаа байх. Та хоёр удаа томилогдсон дид сайдын хувьд гол гол хийсэн ямар ямар ажлууд байна. Энд би бол тайлан сонсхийг үсэхгүй байна. Хамгийн гол гол хийсэн ажлуудаа нэрлэж гэж үсэж байна. А тийм 2008-аас 12 он дид сайд байхдаа хатрын 3 дараа энийг хэрэгжүүлсэн. Энэ маань өөрөө сүүлийн 15 жил үндэлтэнд орсон газар дээрэлэн бол хөгжүүлсэн энэ бол маш чухал ач холбогдолтой байсан. Эний одоо хүрээнд бол Монгол орн маань өнөөдөр атрын 3 дараа энийг хэрэгжүүлснээр 100% улаан бодоогоо дотооддоо хангаж 60% өнгөснө нөгөөгөө дотооддоо хангах юм хэмжээнд бол хүрсэн байгаа. За энийг буянгаар бол техникийн хэрэгслийг бол 65% бол шинжилсэн бид нар байгаа. За хоёр дахь одоо өмнө би дэд цайд байхыг 2-3 юм хэлэх гэж байна шүү дээ. Монгол мал хөтөлбөрийг батлуулах энэ ажлын хэсэгт бол ажиллаж Монгол мал хөтөлбөрийг батлуулсан. Төрөөс малчдын дараа бол баримтлах бодлого гэдэг энэ гурван том бодлого энэ гурван том одоо ажилтыг бас гардан хийж хилцж бас явсан. За буцаж 2016 онд эргэж ирчээд малантны эрүүл мэндийн тухай хуулийг одоо ахалж ажилласан яамны зүгээс. Тэгээд малантны эрүүл мэндийн тухай хууль 18 онд малын генетик нөхцөлийн тухай хууль, малын эрүүл мэндийн тухай хууль батлагдаад 6 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Өнөөдөр мал эмнэлгийн тогтолцоонд Монгол орнд бол маш том эргэлт гарч байгаа. Энэ одоо мал эмнэлгийн ерхий газар бол байгуулагдсан. Аймаг сумдад бол мал эмнэлгийн тасаг нэгж газрууд ингээд байгуулагдаад Монголын төр өнөөдөр малынхаа эрүүл мэндийг одоо өөрсдөө гартавлаа гэд ойлгож болж байна. Ингээд энэ хоёр том одоо хуульчин дээр ажиллаж батлуулаад одоо хэрэгжүүлээд ингээд явж байгаа энэ бол бас одоо миний бас оролцсон нэг ажил гэж таамаглаж ойлгож байна. Тэг том ажил байна. За тэгээд эрчимдсэн мал ачхыг дэмжих хөтөлбөр батлуулсан энэ хөтөлбөр дээр бас би явуулж бас гар уялдсан ажиллаа. Тэгээд ноол үр хөтөлбөрийг бас баталсан. Энэ одоо ажлууд дээр орвол орж ажилласан. Атрын 3 дугаар айн шиг одоо тийм өргөн далаацтай ямар ажлууд ойр үед хийгдэх вэ? За атрын 3 дугаар айн маань үргэлжлээд хийгээд явагдана. Тэрнээс гадна 2100 хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ маань нэг аймагт 3-аас 5 үйлдвэр байгуулагдаад байгуулна. Энэ үйлдвэрийн хүрээнд бас иргэд маань ажлын байраар хангагдана. Тэгээд олон улстай өрсөлдөхгүй хэмжээний одоо энэ үйлдвэрүүдийг аймагуудад байгуулах энэ ажлаа бол нэлээд эрчимтэй явж байгаа. Махсууны амгатуур айныг бол хэрэгжүүлсэн. Энэ айн маань хүртэл яваад одоо сүүний одоо үйлдвэрүүд жижиг үйлдвэрүүд байгуулагдсан. Тэрнээс гадна махны сүүний чиглэлийн одоо үйлдвэр нөгөө малнуудыг бас бид нөр бол гадаатын орнуудаас авч ирээд хөгжүүлээд энэ маань бас үр ашиг өгч байгаа гэж бас хэлж байна. Жимс жимсхний үндэсний хөтөлбөрийг бас бид нэрэгжүүлээд ажиллаж байгаа тийм. Ер нь бол үндэсний хөтөлбөрүүд бол нэлээд хэдэн хөтөлбөрүүд байгаа юм байна шүү дээ. Энэ ноол үр хөтөлбөр чинь 18-21 онд хэрэгжих хөтөлбөр байгаа тийм. Тэр ямар шиг явж байгаа ажлын явц нь ер нь ноол үр хөтөлбөр бол ноол үрийг одоо нөгөө самнах, эерэх үйлдвэрүүд нь бол бас нэмэгдэх шинжтэй явж байгаа. Ер нь бол
манай Монголын ноолор бол дэлхийн одоо ноолорын дэлхийн зах зээл ноолорын 40% бол Монголын ноолор одоо эзэлдэг. Тэгэхээр зэрэг бид нэрийг одоо ноолоороор янз бүрийн бүтээгдэхүүн хийгээд явж байгаа. Энэ ноолор хөтөлбөрийг бол цаашдаа улам хөгжүүлээд аймаг болгонд бол одоо ноолорыг дор хаяж угааж самнад одоо үйлдвэртэй нийлүүлэх энэ ажлуудыг бол бид нэр хийхэд эхэлж байгаа. Ачлууд нь бол эхнээсээ гарч эхлэв. Эхнээсээ гараад эхэлж байгаа. Тэгээд дэлхийн зах зээл ч гэсэн манай Монгол ноолоорын бүтээгдэхүүн бол өөрийнхөө байр суурийг эзлээд одоо халуун орнууд хүртэл Монгол ноолоороос силк 100% даа үнэтэй авч одоо үйлдвэрлээд нийлүүлж байгаа. За нэг ийм мэдээл амар байна. Монгол дахь Америкийн худалдааны танхим гэж байгаа амжаа. За манай энэ хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэр юм хоёрын хамтын ажиллагаа ер нь ямар шиг байгаа юм бол энэ талаар мэдээл авах гэсэн. За Америкийн энэ амчимтай бол манай улаан сайт бол уулзаад ажиллаж байгаа. Бид нэр өмнө намайг дээд сайт байхдаа бол атрын 3 дахь айны хүрээнд техник хэрэгслүүдийнс нь бол нийлүүлж байгаа. Нийлүүлсэн. Одоо та бүхэн маань тариалгын талбай дээр очих юм бол нөгөө том том техник хэрэгслүүд чи Америкийн техник хэрэгслүүд байгаа шүү дээ. Сүүлд бид одоо Америкийн ерөнхийлөгч бол ийм хуулийг өргөн барьсан гэж хэлээ парламентод. Ноолор одоо оймл бараануудыг 3 дахь орны бараануудыг татварга оруулах энэ төслийг бол өргөн барьсан байлээ. Хэрэг заяа энэ одоо Америкийн парламентод батлагдах юм бол энэ бол одоо Америкийн зах зээлд Монголын үйлдвэрүүд жижиг дунд үйлдвэр хөгжүүлж байгаа улсууд бол орох бол орон зай бол бас нэгднэ гэж бодож байгаа. За тун удахгүй бас малын одоо эрүүл мэндийн тухай хууль баталсны холбоотой сургалтанд бол Америкийн нэгдсэн улсад бас сурах ийм одоо болцоонуудыг бид нэгэд ажиллаж байгаа. Мэдээж газар зэрэглэлийн чиглэлээр ч гэсэн цаашдаа бол хамтарч бол бид нар ажиллана гэдэг ийм чиглэлүүдээр таны сайн нөгөө хийсэн байгууллагатай бид нар хамт шинжлэхээр яаж байгаа. Сансгууд бол ингээд зөндөө сайхан ажлууд хийгдсэн байхын энэ одоо энэ танаа салбарын гэдэг цайтын ажил бол маш их ачаалттай юм шиг санагдаад ийм олон газараар л явахын зарим газар нь яг үгүйсгэж байгаа юм биш үү? Зарим дий цайтай манай ажил арай чөнгөн чимшгэлтэй санагдгийг танд их санагддаг. Өмнө 2008-12 онд байхад энэ яамж 2 дицэттэй байсан. Зарим орнуудын харах чинь хөдөөж хуй яамнууд нь 7-8 дицэттэй битг юм бэл. Өмнө 2 дицэттэй байхдаа би малаачгүй газар тариалан шинжилх ухааны гадаад харилцаа хариуцаад нөгөө сайт маань хөнгө үйлдвэр харилцаа явдаг байсан. Ингээд бол ажил нь арай эндээс одоо арай нэг 2 пунктээр л арай гайгүй хэлсэн юм аа. Гэхдээ нөгөө насаараа төрдөө ажилласан гэдээ хамгийн гонд ажлууд хин хийж явуулахлаа. Аа тэгээд ер нь бол нэг хүн одоо яг энэ яам нэгцээт юм ажлыг хийхэд бол амаргүй байна тий. Нилээ төвчээр хатуужил нилээд одоо тал бүрийн боловсрал одоо шаардж чинь би бол хөнгөний чиглэлээр боловсрал эзэмших хэрэгтэй удирдах байгаа юм тий. Газар тариалан, малаач хуй, малын эрүүл мэнд хүнснийгээд бүх чиглэлийг одоо уншиж судалж тэгжээжл тэр усуудаа өөрийгөө боловсруулж байгаа удирд нөхөөс өөрөө юу ч мэдэхгүй гэж яагаад тэр хэдийн удирд нөхч болох байхгүй л дээ. Амарго маш хүнд. Нэг бодлын бас их олон төрлийн мэрэгжил эзэмшил гоё ч юм шиг юм биш үү? Гэхдээ яг хуу энийг бол тэгээд нөгөө дид сайтууд хэрэггүй гэдэл ориолоод байгаа усууд бол өөрсдийнхөө биеэр ирээд энэ яг ялангуяа манай яамны ажлыг хийгээд үүсэхт бол ойлгол баг тий. Энэ дид зайдгүйгээр энэ яамны ажил хийг бас нугална гэж хэцүү. Төрийн нарийн 2 сайдда бид нэр бүгдээрээ байж хагаад ажилла хувааж авсаар байдал барагддаггүй. Тийм их ажилтай авахгүй. Энэ дэр арда хүнс нь, хөнгөн нь, тэгээ газар тариалан, мал аж ахуй бүгд ингээд жижиг дунд үйлдвэрнэ гэд бүгд ингээд орцсон учраас тэгээд амаргүй гэж суухгүй шүү дээ. Энэ ажлын хардлага гарахын тулд зүтгэн тийм. За энд би зүгээр сонирхож байгаа маа та дэд сайдын ажилласаа гадна бусад олон нийтийн байгууллагуудад сонгуультай юу? А ер нь тиймэрхүү ажлуудаа яаж одоо амжуулж байна? За сонгуультаа Монголын эмэгтэйчүүдийн холбооны өдөр зах зүйлийн гишүүн, нийгмийн арчил эмэгтэйчүүдийн холбооны баруун бас хариуцсан дарга гэдэл тэгээд одоо амжуулна да. Тэгээд томилтор явж явцгаад эргэж ирээд нөгөө хиддэг уулзаад одоо уулзаад өөрт маань оногдсон ажлыг бол хийгээд амжиллаад л одоо явна. Голцоо энэ ажлууд маань амны ажлын бус цагаар л одоо ажиллаа нуглаа явдаг, ойлгүй юу? Тийм. А спортын салбаруудад юу бие юу сонголт ажил?
За одоо тэгээд сонголт ажлууд байсан юм а тэгээд энэ олон ажлыг бол барахгүй учраас гэр хэмжээгийн мэдээ тэр ажлуудаас нь жоохон хүнд ирээд яваад байгаа тий. А харин эмгтээчүүдийн холбооны ажлын интерес бол хүндэр чадахгүй л төрд байгаа цагта эмгтээчүүдийн ха талаар хэрэгжүүлэх ажлууд их байна. Гендерийн тухай хууль хэрэгжүүлэх ёстой тий. А тэгээд төрд одоо эмгтээчүүдийн тоог шийдвэр гарах төвшөнд олшруулах хэрэгтэй. Төрийн албаны эмгтээчүүдийн тоог олшруулах хэрэгтэй. Эмгтээчүүдэд боловсруулах хэрэгтэй. Яг нарийндаа ярих юм бол төрд зүтгэж байгаа эмгтээчүүд маань хэм байгаа ч би бас ашхнаад ярих дуртай. Улс төрд ч гэсэн эрчүүдээс илүү байвал тэнцүү байвал дутуу гэдэг зарчмаар л одоо бид нар ажиллаж байгаа шүү дээ. За улс орныхаа өнөөгийн нөхцөл байдал ирээдүйг хэрхэн харж байна? Монгол орн маань 3 сая хүн амтаа бидний одоо бодлого зөв гадаад харилцаагаа зөв ашиглаж чадах юм бол Монголд бол баялаг байна, мал маань өөрөө бас баялаг тий. Үйлдвэрээ сайхан хөгжиж байгаа. Залуучууд маань их өндөр боловсралтай болж байгаа. Монгол орны хөгжил ирээдүйг бол маш л өөдрөгөр бий бол харж байгаа. Биднэрт бол хөгжих боломж маш их байгаа. Үүний тулд хэдүүлээ цөөхөн монголчууд улс төрчихгүй, намжирахгүй энэ улс орныхоо хөгжлийн төлөө хамтдаа зүтгэл бидний хамгийн их хэм зорилго гэж бодож байгаа. Манад ер нь аль салбарыг улс төрчихгүйгээр хөгжүүлэх тийм боломж байна уу? Тухайлбал танаа хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарыг гэхэд энэ үгээр хэлэхэд одоо бас заримдаа шахаанд орох явдал гарна үү? За, миний хувьд бол шахаанд орохгүй шүү. Төрд бол шинэ хүн биш те. Би альваа миний дээр байгаа галмын шалтгаангуудын хууль бус шаардлагыг биелүүлэх надад бол албагүй. Шахаанд бол ороод тэр шахааг биелүүлэхгүй миний баримтлахын зарчим. Хоёрт бол 90 төрийн албанд улс төр бол огт хэрэггүй. Тэгт усмаа манаас албарт бүр хэрэггүй. Тэ? 90 нь бол альбай төрийн энэ ажлыг хийх юм тулд бол ямар ч би улс төр хэрэггүй гэж боддог. Одоо аль ч намын үнхэрийн өндөр боловсролтой усуд бидэнд бол зөвлөгөө хэлээ тэгж ингэ сонторч ажиллах гэхдээ бол миний лавгуу тал бол нэлээд ихтэй. За ингээд эд ажлынхаа үеэр цаг зав гаргаад ярилцж байгаад талархж байна. Ойрын үед одоо хаашаа явах гэж байна? За энэ сарын 10-нд бол тарайлмчдын зөвлөгөө болох гэж байгаа. Бид бол энд бэлтж байгаа. Улаанбаатар хотод болно. Тэгээ тарайлмчдынхаа зөвлөгөөнийг одоо хийчихэд сая бол би 14 аймагаар явж ирлээ тий. Үлдсэн аймагуудаар бол явна гэсэн хэмэл ятаага зорилготой байгаа. Мэдээж Монгол Улсын ерхий сайдаас хөдөө орон нутгаар ажиллах бах, их хурлын дарга ажиллах бах. Манай улаан сайд ч гэсэн шинэхэн томилогдсон бас хөдөө орон нутгуудаар бас ажиллах бах. Тэгээд цайдтайгаа хоёул ажиллах хувааж аваад одоо би 21 аймгийн 14-д нь явчихлаа. Сайхан оны дараах нь одоо үлдсэн аймагуудаар явхаар билдэж байгаа. Та тэр шуурх сүрсэн бүсгүй хэсгийн нэрэнд одоо хэр дуртай байна? Одоо харин нэг бүсгүй маань фэйсбүүкээр нолингоос хойш яг юм хийгээд яваад байгаа нэг залуу биш үү? Гэхдээ надад тэр хүүхд хэлээгүй чулуу цэгийн нэг бас эрдэм намтай өсгөө юм байлээ. Тэгээд тэр би таньдаг л та. Тэгээд надад тийм нэр өгөөд юм бичээд яваад байгаа бол тэртөө бас миний өөрөөгөр орж гараад юм судлаад яваад ирсэн нь өнөөдөр хүртэл бас юм ихтэй хүний өрөө шиг биш дандаа цэргийн эмблемтэй номтол өрөө байна гэдээ бас бичлээ лээ. Тэгээд магадгүй хэрэг уран бүтээлчт маань ном юм аа төрж биччихвэл тэрнэр надад цааруулах юм байхгүй туслаад дэмжээд явах юм даа. Яг үү бас зөв одоо их юм бас тийм сонин яг миний амьдралд бас нээцгэр л ир өгсөн байлээ гэж бодчихсон. За энэ удаагийн ярилцлаганд асуугаасай гэж бодож исэн ямар асуулт үлдчихв таны хувьд? За миний хувьд одоо та олон жил сэтгүүлч хийсэн хашир хүний хувьд бол бүгдэрийн базаад миний хэлгэсэн бүх юмыг бол асуучлаа гэж бодож байгаа. Бүх салбарыг хамруулад тий. За их баярлалаа. Уламжлал ёсороо дэлхийн ингэр дархан суугаа Монгол ахын дүүстэй сэтгэлийн сайхан үг хайрлж холын нутгийн мэндийг дамжуулно гэж хүсэж байна. Нэвтрүүлгийнхаа төгсгөлд. За нийт дэлхийн өнцөг болон бүрт амьдарч сурч байгаа нийт монголчуудаа бас ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Гэр бүлд нь наад жаргал, эрүүл энхий хүсье. Харийн орноос ихийг сурч нутаг орноо хөгжүүлэхийн төлөө манай салбарыг хөгжүүлэхийн төлөө ихийг мэдэж эх орондоо ирээрэй гэд би энэ мэндийг бас салбарынхаа нэрийн өмнөөс олон хуваасаа дэвшүүлье. За их баярлалаа, танд амжилт хүсье. За баярлалаа, танд ч гэсэн амжилт хүсье.
Дэлхийгээр тархан суугаан монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Одоо Америкийн мэдээлэл хүргэх болно. Улаан өндөгний баяр буюу Истер нь Иесус Христийн дахин амьсныг жил тутам тэмдэглэдэг өдөр юм. 3-р сарын 21-ээс хойш бүтэн сар мандсны дараах ихний бүтэн сая өдөр энэ баярыг товолдог. Тиймээс энэ өдөр 3-р сарын 22-ноос 4-р сарын 25-ны хооронд тохиодог. Эртний Визант улсын хааны зарилгаар байгуулж байсан анхны шашны зөвлөл Христосийн мэндэлсний 325 онд сарны он тоололд үшиглэн энэ баярыг тэмдэглэсээр иржээ. Америкт улаан өндөгний баярыг Библийн болон Бөөгийн мөргөлийн уламжлал заншлыг холж тэмдэглэсээр ирсэн байна. Истер гэдэг нь Германы эртний шүтлгийн хаврын бурхан Истрогийн нэрнээс үүдэлтэй. Эртдэр үеэс хүмүүс өндгийг хавар иргэн ирж буй шинэ амьдралын бэлэгдэл гэж үздэг байлаа. Америкт бол шоколад чихрээр өндөг хийдэг, эсвэл дотор нь чихэр тоглоом хийсэн хуванцар өндөг болон сагс бэлтгэн. Өндөгний эрэлт гарч нуусан газараас нь олоод сагсаад үрхэх нь хүүхдүүдийн гол ажил. Өндгийг гэр дотор хашаанд нуусан байдаг, хамгийн олон өндөг олсон нь шагнал хүртдэг. Истер бааны буюу чихмэл туулай энэ баяртай бас холбоотой. Эртний Египтэд туулайг шинэ амьдрал үүсэж төрөх юм бэлэгдэл гэж үздэг байна. Египтчүүд мөн туулайг сартай холбовдог. Улаан өндөгний баяр сарны тоололттой холбоотой учраас туулайг инхүү бэлэг тэмдэг болгожээ. Олон Америк хүүхэд туулайг л ирж өндөг нуусан гэж боддог. 1878 онд ерөнхийлөгч Рутер Уорд Хайнс хүүхдүүдийг цагаан ордонд орж өндөг болуулдаг тэмцээн зохиодог болсон нь өнөөдөр хүртэл үргэлжилж байна. Сүмүүд үйл ажиллагааны төлбөгөө улаан өндөгний баярт зохицуулж хийнэ. Лент хэмээ нэрлэдэг бэлтгэл ажилд 40 өдөр гаргаж тусгайлсан мөргөл, үргэл дахил зохион байгуулдаг байна. Христ нас бархийнхаа өмнөх Нэм гарагт Иерусалимд очиж ялалтаа тэмдэглэхэд түүний сургаалыг дагагчид далдуу модны мөчөр дэвсэж зам засаж байсан учиртай. Улаан өндөгний баярын Нэм гарагт Христосийн шашинтнууд нар мантахаас өмнө сүмдээ цуглуулж, санрайз хэмээх цуглалтаа хийж, жагсаж тоглож, концерт сонсож, жүжиг тавьж махтуу дуулдаг. Христ амьснараа хүмүүс найдвар авчирсан бөгөөд улаан өндөгний баяр нь Христос шашинтнуудад тэдний итгэл үнэмшлийг байнга сануулж байдаг юм.
За Америкийн нэгдсэн улсад байгаа Монгол телевизэнтэй өнөөдөр тааралдаж ахトゥ төрөс одон гадаадад амьдарч байгаа Америкт амьдарч байгаа монголчуудаа мэдчилгээ дэвшүүлэх сайхан боломж олдлоо. Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотод амьдарч байгаа Жамингийн цэцэг сүрэн болон түүний өр хүүхдүүдэд эрүүлэн сайн сайхан нэг хүсэж мэдчилгээ дамжуулъя. Мөн одоо гадаадад амьдарч байгаа монголчуудаа энэ өдрийн мэдчилгээг дэвшүүлж байна. За ард түмний байдал энэ жил одоо сайхан өвөл болж үнтэй сайхан өвөл боллоо. Хаваржаа их сайхан байна. Мал эд төллөж байна. Ард түмний амьдрал ах бол сайхан байна. Ялангуяа манай өмнө Говь аймгийн Мандлуу Асуунд маш сайхан байна. Хүмүүсийн амьдрал ах бол маш сайхан. Хүмүүсийн сэтгэл санаа бол их өдрөг байна. Улаанбаатар хотод гэхдээ өвөлдөө уфтаатай, тоос шороо ихтэй, замын төгжрөл ихтэй, бухимдуу байдал бол байгаа ч гэсэн ахуй амьдрал юу ард түмний сэтгэл санаа ахуй амьдрал бол орон нутгатаа илүү сайн байна. Сайн байцгаана уу? Гадаадд сууж байгаа монголчууд болон миний ахトゥ Сиэтл хотод сууга цэцэг сүрэн түүний үр хүүхэд Ачзэ нарт нь энэ өдрийн мэнд хүргэж байна. Цагаан хүү ах үтер чинь ураг төрлийн хамаатан садангууд мэндэ мэдж байгаа байх. Тэгээд Америкт олон жил болж байна. Ер нь бол монголчуудаа хэлэхэд манай Монголын нутаг орон бол сайхан ажиллаж хөдөлмөрлөж агаар амьсгалж байхад бол их сайхан нутаг шүү дээ. Мандлава суманд Авирмит гуян нэрэмжит шатрын тэмцээн болоод сайхан жил болгон зохион байгуулагддаг. Тэгээд Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн сурвалжлагч Саран Туя зураглаач анх хоёр нартай санаадгүй таарч би тэд ийм ярилцлага өгөх боломж олддож байгаад баяртай байна. Тэгээд бүх монголчууд болон мэндэгийн үр хүүхэд бүх хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргээд эрүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Өнөөдөр энэ завчаантай сайхан өдрийг тохиолдуулад дэлхийн олон улсуудад амжилт амжирч байгаа монголчуудаа эх орондоо хүрч ирж ажиллах амжирах юм боломж байгаа шүү. Зорилгоо биелүүлээд эх орондоо ирцгээхийг уриалж байна. Засгийн газрын 2001 оны 71-р тогтоолоор гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх алба байгуулагдсанаар Монгол улсад байнга оршин суугч цагаач харьяалалгүй иргэдийн бүртгэл хяналтыг төвлөрүүлэн хариуцах ВИДА-сын статустай байгуулга бий болох үндэс суурь тавигдсан юм. Засгийн газрын 2008 оны 64-р тогтоолоор Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газар болон өргөжв. Хэлийн бомбын тухай хууль 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан хэл хамгаалах эрхийн газрын хэлийн шалган нэвтрүүлэгчийг үүргэж гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газартаа нэгтгэн иргэний харьяалал шилж төлөвлөгөөний эрхийн газар болгон өөрчлөн зохион байгуулжээ. Улмаар засгийн газрын 2016 оны 7-р сарын 27-ны өдрийн 4-р тогтоолоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын иргэн харьяатын газрыг шинчилэн байгууллаа. 2016 оны 12-р сарын 28-ны өдөр Улсын хурлаар Монгол Улсын хэлийн тухай хуулийг шинжилэн баталснаар гадаадын иргэн харьяатын газрын Монгол Улсын хэлээр зорчигч, тээврийн хэрэгслийн шалган нэвтрүүлэгчийг үүрэг хэл хамгаалах байгууллагад шилжсэнтэй холбогдуулан гадаадын иргэн харьяатын газрын үйл ажиллагааны стратеги, зохион байгуулалтын бүтэц орон тоог хууль зүйн дотоод хэргийн сайтын тушаалаар шинжилэн баталлаа. Хүний эрхийг дээдлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай харьяатын тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол Улсад зорчих төр эрхч албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд виз, визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, хугацааг сунгах, хувийн урилга олгох,
гадаадын иргэнийг цахим өнөлгчүүлэх. Монгол Улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн болон консулын газарт мэрэгжил, арга зүйн туслалт цаа үзүүлэх. Иргэний харьяалал, цагаачлал, гадаадын гэр бүлт, Монгол Улсын харьяат хүүхэд үрчлүүлэх, олон улсын болон гадаадын төрийн бас байгууллагын салбар, төлөөлөгчийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх. Гадаадын иргэдийн хяналт, виз, визийн зөвшөөрлийн болон улсын ихэл нэвтэрсэн зорчигч тээврийн хэрэгслийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах, хөтлөх. Холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих, илэрсэн зөрчлийг шийдвэрлэх үүргийг хэрэгжүүлж байна. Манай байгууллага хүний эрх хэрэгчлөө, үндэсний эрх ашгийг дээдлж, олон улсын жишгт хүрсэн нээлттэй хариуцлагатай үйл ажиллагаа явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна. Yeah.
Өндөр явуус гэдэг дуу бол манай Шанхай нутгийн гисэгэлийн хуул гэдэг мөр бол гайхамшигтай төргө явдаг цагийн газрыг мочоор төвчлөдөг тийм л хэмжээний мөр байш юм байна лээ.
Та бүхэн Монгол телевизийн нэвтрүүлгийг үзлээ. Сайхан амраарай. Дараагийн дугаараар уулзцгаая.